Сайн байцгаана уу? АДРА Монгол олон улсын байгууллагын зүгээс хэрэгжүүлж буй органик хөдөө аж ахуйд түншлэл төслийн зүгээс та бүхэнд зориулан органик хүнсний ногооны ач тусыг тайлбарлан таниулах сурал сургалтууд явуулж байгаа. Өнөөдрийн хийж үзүүлэх гэж байгаа смутиний гол орцыг нь танилцуулъя. Нэгдүгээрт нь бууцай орж байгаа, цоохор майлз орж байна. За, алим, гадил, нимбэг, зөгийн бал, ус гэсэн ийм орцтой байгаа. За, цоохор майлзыг бас навч жишээ гэмтээхгүй салгахгүйгээр ингээд усандаа хийгээд угаана. За, хүнсний ногоог усанд хийж угаах үед зүсэж хэрчээд ингээд хэтэрхий их жижигэлчихээр усанд алдагдах шимт бодисын хэмжээ нь буурдаг учраас аль болохоор бүхлээр нь ингээд томоор нь одоо угаавал сайн. За, шимт тэжээлээ хадгалахын хувьд тийм ээ. За, ингээд мөн давсны уусмалд хийсэн усанд нэг 10-аас 15 минут орчим байлгаад гаргаад дахиад цэвэр усаар зайлах нь байна. За, бууцай цоохор майлзыг угаагаад зайлж цэвэр усаар дахин зайлсны дараа бага зэргийн жижигэлж хэрчээд одоо маш их устай байгаа учраас угаасан усыг нь зайлах зорилгоор спиннерт хийгээд илүүдэл усыг нь зайлуулах нь байна. Смутинд орох бүх орцуудаа блендерийнхаа саванд хийгээд хутгахад бэлэн боллоо. Энд орсон ногоо жимсийг ширхэггүй болтол нэгэн жигд болтол нь одоо хутгаад гаргана. За, ингээд смути бэлэн боллоо. За, одоо ингээд смутиг аягалъя. Бие цэвэрлэх, бие хоргуйжуулах маш сайн одоо орц найрлагатай смути байгаа. Яагаад гэвэл энэ смутиний найрлаганд орсон бууцай болон одоо цоохор майлз, за гадил болон одоо алим тэ одоо нимбэг зэрэг энэ орсон энэ орц найрлагууд бүгдээрээ хүний эрүүл мэндийг дэмжих, дархлааг дэмжих, за дээрэс нь биед байгаа одоо хортой бодисыг хоргуйжуулах, хоолны үлдэгдлийг, ходоод гэдсийг цэвэрлэх, ходоод гэдсний үүрэлзэх хөдөлгөөнийг дэмжих, сайжруулах үйлчлэлтэй ийм орцууд орсон байгаа. Бууцай бол өөртөө олон төрлийн эрдэс амин дэм, ялангуяа одоо С амин дэм, за А амин дэм, К амин дэм, за дээр нь одоо полийн хүчил, төмөр зэргийг агуулдаг. Тийм учраас бууцайг одоо цус багадалтаас сэргийлэх эмчилгээнд өргөн хэрэглэдэг. За, бууцайг ялангуяа цус багадалтын эрсдэл өндөртэй бага насны хүүхдүүд, за жирэмсэн хөхүүл эхэд тогтмол хэрэглэснээр цус багадалтын өвчнөөс урьдчилан сэргийлэх, эмчлэх ач холбогдолтой байгаа. За, ингээд өнөөдрийн хичээлд хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Одоо органик хүнсний ногоог хоол хүнсэндээ түлхүү хэрэглэх замаар эрүүл мэндээ дэмжээрэй. Анхаарал хандуулсанд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзъя. Түр баяртай. АДРА олон улсын байгууллага нь органик хөдөө аж ахуйн түншлэл төслийн хүрээнд Сэлэнгэ органик брендийн 100% органик хүнсний ногоо зөгийн балыг хэрэглэгчдэд хүргэж эхлэхээр байна. Органик хүнс нь химийн бодис антибиотик агуулаагүй, генийн өөрчлөлтгүй, байгаль орчинд ээлтэй, амт чанар, өнгө үзэмж сайтай, амин дэм эрдэс бодис антиоксидантаар баялаг тул хүний эрүүл мэндийг дэмжих үлэмж ач тустай. Алсыг харъя, органикийг сонгоё.